За, сайн байцгаана уу? Та бүхэндээ энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Та бүхэндээгээ би Америкийн Нэгдсэн Улсын Чикаго хотоос мэндчилж байна. За, Нара Томсон багштайгаа хамтран зохион байгуулсан дэлхийгээр дархан суугаа Монгол бүсгүйчүүдэд зориулсан дунд насны жигүүр хэмээх энэхүү 5 хоногийн үнэ төлбөргүй аяныг өчигдөр бид бүхэн амжилттайгаар зохион байгуулад дуусгалаа. За, тэгээ хаалтай групп дээр энэ бүхэн маань зохион байгуулагдсан, өчигдөр группээ хааж дүгнэлтээ хийлээ. За, энэхүү гайхамшигтай 5 хоногийн аянд маань дэлхийгээр дархан суугаа Монгол бүсгүйчүүд маань хамрагдан орж, энэ 500 гаруй бүсгүйчүүд хамрагдан орсон байгаа. Бүр цаашдаа Нара Томсон багшаас минь VIP буюу гүнзгийрүүлсэн коучинг сургалтанд олон бүсгүйчүүд минь хамрагдаж, өөрийгөө хайрлаж, өөртөө цагаа, энерги, ресурсоо зарцуулан маш гайхамшигтай сургалтанд оролцсон бүх бүсгүйчүүддээ, та бүхэндээ баяр хүргэе. За, энэхүү гайхамшигтай хөтөлбөрийг бүтээн бий болгосон дэлхийгээр дархан суугаа Монгол бүсгүйчүүддээ өөрийнхөө хайрыг, зүрхээ, сэтгэлээ дэвлэсэн Монгол бүсгүйчүүддээ өөрийнхөө энергийг, цагийг, эрч хүчээ зориулсан Нара Томсон багшдаа маш их баярлалаа. Нара Томсон багш маань бол дэлхийн мастер коуч, глобал эмэгтэйчүүдийн бизнес эмэгтэйчүүдийн шагналтан, Amazon-ы bestseller, Топ коучинг академийг үүсгэн байгуулагч, дэлхийгээр дархан суугаа монголчууд болон дэлхийн мянган мянган хүмүүсийн амьдралтанд амьдрал өөрчлөлт оруулсан соён гэгээрүүлэгч, соёлыг түгээгч маш гайхамшигтай Нара Томсон багшдаа үнэхээр их талархаж байна. Та минь гайхамшиг юм шүү. За, тэгээд TCA буюу Top Coaching Academy-ийн хамт олон коучүүддээ, за мөн CEO клубын хамт олондоо энэхүү сургалтын минь чааш нь түгээж өгч, хүмүүст танин мэдүүлж, зар сурталчилгааг минь хийсэн бүх хүмүүстээ, бүр энэхүү сургалтыг минь цааш нь дамжуулан share хийж өгсөн бүх хүмүүстээ талархаж байна. Үнэхээр та бүхэндээ талархаж байна. За, энэхүү сургалтанд оролцож байгаа дэлхийгээр дархан суугаа Монгол бүсгүйчүүд маань энэхүү сургалтаараа болвол Монгол бүсгүйчүүд нэгдэж чаддаггүй юм байна. Энэ дэлхийн ертөнц чинь маш хурдтайгаар өөрчлөгдөж байна. Харин энэ цаг үетэйгээ бид бүхэн хөл нийлүүлээд энэ онлайнаар бид бүхэн суралцаж болох юм байна гэдгийг батлан харуулсан нэгэн гайхамшигтай би бол сургалт боллоо гэж бодож байна. Тийм учраас бүсгүйчүүд минь ээ, залуучууд минь ээ, хүмүүсээ, та бүхэндээ бүр үнэхээр хэлмээр байна. Бид бүхэн чинь энэ хорвоо ертөнц дээр төрснөөрөө л үнэ цэнтэй юм шүү. Энэ хорвоо дээр төрснөөрөө л үнэ цэнтэй юм шүү. Тийм учраас энэхэн хугацаанд, энэхэн цаг хугацаатай ирсэн орчлондоо та бүхэн минь өөрийнхөө дур зоргоор, өөрийнхөө хүсэл зорилгоор дуртай зүйлээ хийж, зорилго тэмүүлэлтэй урдаа тавьсан маш хүч сайхан зорилготойгоор энэ амьдралдаа жаргалтайгаар тэрхүү далавчаа дэлгэн дүүлэн нисч амьдраач гэж та бүхэндээ хүсмээр байна. За, энэхүү сургалтанд минь оролцож ирсэн 500 гаруй бүсгүйчүүдээ, та бүхэндээ үнэхээр баярлалаа. Маш олон та бүхнээсээ маш олон комментуудыг, талархсан сайхан сэтгэлүүдийг, хайраа дэвсэн тэр сайхан урмын үгүүдийг би хүлээж аваад маш их талархан сууж байна. Энэ маань надад маш их эрч хүч, энергийг өгж байна. Би дараа дараагийнхаа сургалтуудыг хийх урам зоригийг эндээс авлаа. Тэгээд аягүй олон хүмүүс маань холбогдож байна. Ийм сургалт байдаг юм уу? Ийм хамт олон байдаг юм уу? Ийм багш байдаг юм уу гэж дараа дараагийн чинь сургалтанд хамрагдъя. Яаж хамрагдах вэ? Та бүхэн хэлээд өгөөч гэж хэлж байна. Та бүхэндээ үнэхээр их баярлалаа. Ийм сургалт байдаг юм шүү. Та бүхэн минь хувь хүнийхээ хөгжилд хөрөнгө оруулалт оруулаарай. Хувь багш маань хэлдэг, хувь хүнийхээ хөгжилд хөрөнгө оруулалт оруулна гэдэг маань хувь хүн өөрөө бие даах чадвартай болоход тусалдаг юм аа гэж хэлдэг юм аа. Тэгэхээр та бүхэн минь миний пэйжтэй минь цуг байгаарай, миний группийг минь дагаарай, дараа дараагийн минь сургалт мэдээллүүдийг хараарай. Ингэж өөрсөндөө бид бүхэн хөрөнгө оруулалт оруулж байж энэ цаг үетэйгээ бид бүхэн хөл нийлүүлэн амьдрах бололцоотой юм аа. Тэгэхээр хүмүүсээ та бүхэндээ энэхэн сайхан хорвоонд аз жаргалтай сайн сайхан амьдраарай. За, тэгээд мэдээж эрүүл саруул урт удаан наслаарай гэж хүсэн ерөөе. Тэгээ энэхүү гайхамшигтай сургалтанд бид оролцсон бүх хүмүүстээ үнэхээр их баярлалаа. Баярлалаа. Та бүхэндээ хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Баяртай..